За, сайн уу, guys. За, би энэ удаагийн бичлэгээр нэг хүнийг өдөх болно за юу. Оргил ерөндөө уурладаг байхгүй юу? Тэгэхээр яг Оргил яг энэ бичлэг дээр уурлах үед энэ бичлэг зогсно. За, харж байгаарай за. Юу хийж байгаа юм? Юу хийж байгаа? Шалгалтаа бэлтгэл. Чи яасан, уурлаад байгаа юм уу? Үгүй. Ой, анда. Мань нэг тоглолцох уу? А байж би юм чи. Уурлаад байгаа юм уу чи? Үгүй, яасан. Чи уурлаа л энэ да. Үгүй, уурлаагүй л шүү дээ, яасан. Хөөе, Оргилоо. Юу хийж байгаа чи? Хөөе, мань шээмээр байна надад. Гэлзээ. Чи хурдлалтай юу хийгээд байгаа юм бэ? Хурдан, хурдан. Чи уурлаад байгаа юм уу? Чи уурлаад байна даа. Уурлаагүй байна. <laughs> Яа, чи ямар идэт. Чи уурлаад байгаа юм уу? Аа? Уурлаад байгаа юм уу? Үгүй. Чи уурлаад байна шүү дээ. Би юу? Тий. Уурлаагүй. Уурлаагүй чи. Чи яагаад уурлаад байгаа юм бэ? Уурлаагүй байна. Үгүй, би чамайг уурлуулаагүй үстэй. Чи яагаад уурлаад байгаа юм? Би уурлаагүй байна. Үгүй, чи надад харцаж чи бүр над руу муухай хараад байна. Чи уурлаад байна. Хөөе, би уурлаагүй байна. Үгүй, чи уурлаад шүү дээ. Яа, чи хэлээч. Хөөе, би уурлаагүй байна. Үгүй, би чамайг яасан юм? Чи хэлээч, уурлаад байгаа юм. Чи ямар мэдрэл муутай юм бэ? Би уурлаагүй байна гэж хэлээд байгаа юм шүү чамд. За өөй, Оргилоо. Зүгээр уурлах больчих үү? Зүгээр хэлчих. Яагаад уурлаад байгаа? Зүгээр хэлээч тий. Үгүй, чи ямар сонин зантай бэ? Хэлээд гэж чи. Чи өөрөө зүгээр ах уур хүргээд байгаа юм гүлэн.